үргэлжилж байна. Ирээний хил нээдэх мэдээлэл гарсан нь энэ өдөр болсон бүх үйл явдлаас олонний анхаарлыг татсан хамгийн чухал мэдээ байлаа. 24 цагийн дотор өгсөн PCR-ын шинжилгээ сөрөг байвал Хятад руу нэвтэрч болно гэсэн мэдээлэл олон нийтэд төгсөн. Үүнтэй холбоотойгоор төмөр зам, автозам, хилийн шалган нэвтрүүлэхийн хүчин чадал, аюулгүй байдалтай холбоотой асуудлууд үүснэ. Энэ мэдээллийн үнэн бодит албаны их сурвалжуудын мэдээлснээр хүргье. Бүгдээр нь Хятад ард улсын талаас энэ одоо онцгой комиссийн шийдвэр 144-р шийдвэр гэж гарсан юм байна. Энэ шийдвэрээр 2023 оны 1-р сарын 8-наас эхлээд зорчигч тээврийн бомбуудыг шатраатай нээх юм шийдвэр гарсан. За энэнийг бас манай одоо телевиз үзэгчид хил мэдээллийн байгууллагаар мэдээл авч байгаа хэрэгэд бас нэлээд бодиттой хүлээж авах хэрэгтэй. Энэ юу гэвэл 1-р сарын 8-наас эхэлж хоёр талын бэлтгэл ажил хангагдсан байдлаас ялтгаалж 1-р сарын 8-наас эхэлж одоо зорчигчийн бомбууд автозамын бомбууд нээх юм бэлтгэл ажил руу орохоор ийм шийдвэр гарсан байна. Тэгэхээр яг одоо хатуу 8-ны өдрөөс гэж бас ойлгоход төвөгтэй байна. Би сая одоо онлайн уулзалтын үед хэд хэд удаа давсруулж асуулаа. Хоёр талаас бүх бэлтгэл ажил хангагдсан тохиолдолд хамгийн ихний ээлжинд ирээн замын үдийн бомбыг одоо нээх юм одоо ажлыг хоёр талаас эхэлж хангаж ажиллая. Бэлтгэл ажил хангагдсан тохиолдолд одоо тухайн дурдгцсан өдрөөс нээхийг үгүйсгэх аргагүй. Бэлтгэл ажил бүрэн хангагдаагүй тохиолдолд энэ өдрөөс хойш хугацаанууд тоологдож явна. За ингээд ихний ээлжинд ирээн замын үдийн бомбын зорчигчийн хөдөлгөөнийг нээх юм бэлтгэл ажил. За энэний дараа шивээ өрөн, ханг мандал, шивээ өрөн, сэхэ, ханг мандал, за тэгээ бичигт гих мэт ийм дарааллуудаар энэ бомбуудыг нээх зорчигч ийм хөдөлгөөнийг одоо бүрэн нээх чиглэлээр тодорхой бэлтгэл ажлуудыг хийж байгаа гэдгээ сая Өвөрмөн Монголын бомбын зөвлөлийн илэрхийллээ. Дараагийн мэдээг хүргэе.